Бусад охид турахдаа. Зураг сошиал мэдэхгүй байхад болох юм байна да. За ц ц ц. А харин мөнх цэцэг турахдаа. Хүүе! Би ч одоо 100 кг хүрч штэ. Би одоо гахаа юм уу? Йоо, одоо цод дуртгал ах та. Йой. Одоо стичик торсон баха. Энэ гоё юм. Хүүе 100 кг гарцсан байж штэ. Йоо. За, сукс бас ерөнхийдөө таалагдах гэж би одоо турах юм. Өстө нэр би өөртөө бол 60 кг. Бусад охид харьцдаг залуугаараа хөргүүлэхдээ. За зөнүүд ирсэн хөгчлөө гоё илээ те. Хөрөөч гэсэн баярлаа. Сайхан амраарай. За, сайхан амраарай. За бай. А харин мөнх цэцэг харьцдаг залуугаараа хөргүүлэхдээ. Өнөөдөр их гоё өдөр байлаа шүү те. Харин тийм ээ. Гадаач их орой болсон байна. Чи одоо ингээд ороод амрахгүй да. Оо, орно орно. Чи одоо намайг ер нь тэгтээ хүүгээд байгаа юм. Гүү гүү. Гүү гүү. Тийм. Хүү өстэй. За. ц. Ой, аха. Би нөгөө нэг гэртээ орё гэхээр гэрт хүн байхгүй ганцаараа жоохон уйдаал. Тэг жоохон айх бах та. Яг уу? Аа, тийм үү. Тэгээд дээрэс нь хамтдаа хонох хүн байвал уг нь хончмоор л хажууд нэг эрэгтэй хүн суугаал ах юм тийм ээ. Хой малаа. Би чамаа хэлээд байна. Хүснээ хайгаад байгаа. Ямар эргүү мал вэ? Аль орё манад орч хонё. Буу. Аа. Хичин чамайг хазахгүй буу заяа. Лээ орё. Буу. Би одоо яаж ганцаар хонж идэв. Буу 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 агнаас яах ч надад кино үзсэн. Буу. Бусад охид тамхинаас гарахдаа. Йоо гадаас амар хөтөн болсон шүү дээ. Хөөе. Энэ веб биш үү? Янжуур тамхинаас 95%-аар хор багтаа ичлээ шүү. Тийм шүү дээ. Би тэгээд угаасаа янжуур тамхи болцсон. Тэгээ энийг хэрэглээд байгаа байхгүй. Ер нь тэгээ явандаа айл айлнаас нь болиё гэж бодож байгаа. Тэмдээт би ч гэсэн болно. Ят. А харин мөнх цэцэг тамхинаас гарахдаа. Йоо, өстой энийг нагаад өстой 50-наас гараа өстой гоё бах та. За явж гараа. Энд чи нэгийг наагсан. Ээ, хоёрыг наачвал бүр л хурдан гарна штий. Ээ, ингээл 50-наас гарсан. Йоо, мэдрэгдэж шин. Хэд хоногийн дараа Түрүүний штэ таарсан бол аль дээр энэ 50-наас гаргадаг бүхийг ч ажиллаа 50-наас гарчихгүй юу? Шалт юм энэ наалт маалт гэж өстой мөнгө үтгэхгүй юу? Тухайх гэж. дахиад хэд хоногийн дараа Бурхан минь мөнх цэцэг намайг 50-наас гаргаад өгөх юм бол би дахиж хизээж тамхи татахгүй. Ээжийнхээ нэрээр андгаалж байна. Бурхан минь. Бурхан минь. төд удалгүй. Йоо! Зайл зайл өстө нэрээ зүгээр 50-наас гарна хизээж байхгүй юм. Тамхи татал амьдрий зүгээр өстө нэр. Бусад охид алкогол хэрэглэхдээ. Гурлаа шүү дээ. Одоо уулзаагүй ингэ суугаагүй ямар удсан бэ те? Өнөөдөр харин нэг жоохон уучин өстэй. Өө найз нь угаасаа хатуу юм ууж чадахгүй юм чинь. Жохон вайн л Тийм үү. За тэгвэл тгий заяа. Биш л харин нэг авчих уу. Найз Хоёул нь авчих. уухгүй. За яг хөө ганц ганц л авчих л та. Нэг захиалцсан юм чинь. Хөө. За за нэг л За тэгт. Юу вэ? Юу? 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 Аа, ундаа ундаа ундаа. А харин мөнх цэцэг алкогол хэрэглэхдээ. За мөвцгөө ойр дууцсан юм шиг минээс л ганц хоёр авчихна сте. Олон хүүхдээ хуцна. Энэ одоо асуухаар асах гэж мэддгүү бах та. Тухайл үгэн өстэй. Нэг үхрийн нүчи жоохон юм хийж хичээд. Йоо би бүр арх уун гэсэн чинь бүр жавчин шүс ялгаар бүр хамаг эрхүүл сутгачлаа. За төлөө. За. Хүй ундаагаар даруулах уу? Ээ наа хогооч яа. Тэнд би яваад үтэй. Үу янз юм биш үү? Зогч дахиад нэг шít бий. Бусад охид хагас сайнны өглөө. Ойрт найзуудаа тавтаад гарав ямар гоё байсан. Йой, дотор юу вэ нүг юу? За хайртайгаа гоё сайхан бантангаа важ иднэ. Хайраа, бантангаа идэрэ болчлоо шүү. Аа харин мөнх цэцэг хагас сайнны өглөө. Яа. Яа, адлах тэр өчтөр бүр ямар их ууц юм бэ? Яа. Энэ одоо хаана унтсан юм бэ? Аа? Юу вэ? Үгүй. Оо! Бас яа тэрхчнэ нь вэ? Бүр таалуулсан улгаж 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 улгаж. Стандар. Э, залгаж штэ яана. Байна уу? Байна уу хайраа чи уцаа авахгүй шүнжингээ алгуулчих юм. Хаана байна? Би чамайг бүр шүнжингээ хүлээлээ. Оо хараа би Дахиад таг алгуулчих юм чи. Үгүй чи намайг сонсч ил дөө би уурсаа угаасаа батж орж байгаа. чи одоо юу хуцаад байгаа юм бэ? Аа? Би энэ амьдралын чи босохгүй хамаг чадлаараа л хичээгээл явж штэ. Одоо хаана вэ тэгээд? Гэхдээ одоо очлоо. Батыг гэж. Бусад охид салхинд гарахдаа Хай, сайн уу? Хүй хай. За юу вэ? Миний хоёр найз бүр аялаа сурцсан өөр юм аа. Хоцсон дэр нүртэл. За явах уу? За тий. За суучих. Аа харин мөнх цэцэг салхинд гарахдаа Хүй мөнх цэцэг. Салхинд гарах гэж байгаа шүү дээ. Чи юу өмссөн? Юу юу өмсгийг хуцаад байгаа юм бэ? Чи өөрөө л намайг шоудж байхад хүрээд хүрээд ирсээр гал ирээ штэ. Тэр яах вэ ой? Одоо сакс тоглоно. Ууган мангалтаа авсан биз дээ. Э? За явъя би бүр яг хөлдөө дээрс нь шатаж өглөө. Суй суй суй. Хэлээ урд урд урд. I don't fuck with you. Хай, Мишель байна. А манай бичлэг та бүхэн маань таалагдаж байвал лайк, шеэр дарж биднийг дэмжээрэй. Мөн YouTube сувгууд маань орж бидэнтэй нэгдээрэй. Баяртай.